Урд нь хэзээ ч идэж үзээгүй хоолоо идмээр санагдаад байхаар нь 7 хулгантай цай хийж ууя гэж бодоод горилаа 7 хуваагаад илдэж үзлээ. Мах хийгээд чимгээд л байлаа. Нэг л санаа нь багтаад л сүүл мөлийн гоё янзлаад л нүд ам чих хөл гар хийгээд л үзээд байлаа да, үзээд байлаа. Сүүлийн тастаад л эргүүлээл сэгсрээд л зөндөө оролцсон. Ердөөсөө ч болоог харж байгаа биз. За, тэгэл нэг сан сан юм хийж байгаа, сүүлдээ хулган ч биш, юу ч биш. Нэг долоон ширхэг сонин мангас шиг юм хийгээд, тэгээд нэг нэгээр нь нэр өгж байгаад, тэгээд тосондоо будаага хийж хуураад, цай дээрээс нь хийгээд, жаахан давс хийгээд, будаага болохоор нь хулгануудаасаа хийгээд, хулганаа хутгаж байгаад хулганаас болоод ирэхлээр нь сүү хийгээд, тэгээд л ер нь болсон доо. Хөөрхийдөө хулганууд маань, тэгээд дотроос нь махан гарч ирээд. Хэзээ ч идэж үзээгүй юмаа хийж идье гэж бодсон боловч хэзээ ч идмээргүй санагдаад л дууслаа даа.